За нэг ч хэдэн зарахгүй л үнэхээр болохгүй манай гэр бүл дотор. Манай гэр бүл дотор гэнэ худлаа ярьчих ш. Би биш шүү. Төлгөөний ээж хоёр. Төвшөөтэй юм яхаар төвшөө. Утсаа ингээл ухаал дээш дээш нь фейсбукийнхаа ингээл инстаграм фейсбук хоёроо дээш дээш нь гүйлээ. Эсвэл нөгөө нэг юу худлаа. Юмыг хамгийн хямдханаар аль сайтаас авч болตก вэ гэс нэг юм аппликейшн үү. Тэрэн дээрс төвшөө талт. Бүх юм ийм. Хуутал, хувтас, камерууд юу гэдэг бүх юм хэрэггүй. Тэр хэрэггүй. Хэрэгтэй л дээ. Гэтэ утасны хэрэглээ манай гэрт бүр арай дэндүү их байхгүй эсвэл үед. Ингээ хараад байсан чи бүх хүмүүс тус тустай утасаа оролдоод хоол ундаа идэл засар цай гаргахлаар тал тал ингээл утасаа барай суучдаг. Тэгэл юус хэрэг өрөөнд нь бүгд юм. Ингээл ингээл. Манай ээж их юм. Хоорондоо явах шиг нэг юу байхгүй. Контакт. Контакт авахгүй заримдаа. Дэлхүүрх минь манай тагна энэ гэрт ганцаарх нэг гар ус хэргэлдэггүй. Тагна ганцаараа дээшээ. Гэлгээ дуурайддаг. Гэх мэдчлээ ингээд амар хуцралтад очираас яг нэг өдөр ингээд уцсгүй байж үзье гэж шийдлээ. Өнөөдөр одоо яг одооноос эхлээд гар уцснуудаа уруулаа нийлүүлээд нэг газар тавьчихъя. За. Төвшөөгийн утаас хагаж авсан дээ. Ээжийн утаас миний утаас сайн гур уцсан ингээд далт хийн. Энийг далт хийгээ. Тэгээд орой хүртэлд яаж байх нь харъя. Юу хийж өнгөрөх нь вэ? Харин тий юу хийж өнгөрөх нь харъя. Тэгээд уцрууга өнгөлдөөд ах нь эсвэл гэр бүлийнхнийгаа таних нь уу? За эхэллээ шүү дээ арай. Одоо уцгүй төвшөөл нэг тоохгүй яа тэр нөө эвлүүлэг гэж аваад чирээд надад сонирн биш өөс өдөрч компьютер дээр сонгоё тоохгүй юм тий. Ээж хайгүй юу? Гарны ийш яваадах юм шүү дээ. 2 цагийн дараа. Яа яа яа. Ямар лаг юм бэ? Сайн нэг утас дуугарсаа энэ дунд. Тэгээ би яг цагдаа шиг дээрээсээ за хин нуцаа авах нь гэж амир гүгээд ирсэн чи. Ээж тэнд нам уншсан хэвээр. Төвшөө энэ чи. Монтаж хийсэн хэвээр. Би энэ гэр яа. Алмас шулмас шиг л. 1 минут өмнө ээж залхсан байна төвшөөрөө. Яна ээж уучлаарай манай гэрт ийм чаленж өгдөө танд руу. Уцаа авч чадахгүй байгаа шүү. А нэг болж байна. Нэг цаг. Тэгэд мэдгэдгөөрийн мэдлгүйгээр л юм тэгэд л уцаа авахал. Аа 5 минут, 10 минут, 20 минут, 30 минут тэгэд уцаа авахал сууд юм байна л да. Тэгэ уцаа огт оролцохгүй л онгот их цаг цав гарч байгаа юм шиг талаас санагдчихэ. Би нэг баримтат кино үзэж гэж бодчихсан. Минималист энэ амьдралын хэм маягийн тухай. Тэгээ баримтат кино үзэх л ерөөсө цаг цав ерөөс нэг болчихгүй байгаа зэ. Одоо харин ч жинхэнэ цаг цав гарах юм байна. Тий. Утасгүй байх челленж хүрэлцэлээр бэ. Өөрийн мэдлгүүлж байгаа юм чи ал утас хэрэгтэй болт юм байна. За жин нэг тренд рүү нэг юм хэлээдгий. За тренд рүү чадчих ятгий. Эсвэл төлөвлөгөө утсан дээр бичсэн байгаа учраас төлөвлөгөөг харах гэсэн юм. Эсвэл за жин нэг тэгээд хийний энийг хараатгай гэл. Тэр нэг онлайн дэлгүүр орчныг тэрийг хараатгай гэдэг юм. Утасны хэрэглээ ингээд байсаг ил хэрэг болт юм байна. Санаан дотор. Тэгээ сая зургтаар юм үзэхэд хүртэл. Тэгээ за зургтаараа үзчихсэн уцнасаа юугаа Netflix-ийг нэгэд зургт руу шидчих гэж ингэ бодоод уцаа хайснаа кинет өө юу л бич нэрээ уц зэргэлгүй жайлна гэж яаж ш гэдэг санаад. Тэгээ зургтэн дээрээс нь Netflix руу орчих واخгүй. Гэхмшлээ бүх хэрэглээ уцнаас олчих гэдэг амир мэдэрч байна. 2 цагийн дараа. Үй уцаа авчих гэдэг юм байна яг. Эш тэгж ийн. Би өөрөө юм хийж байгаа. Би юм хийж байгаа. Утаснаас харах юм хэм харах шаардлага дээр гарсан уу? Хараагүй гарав. Би л гараад байгаа юм ба ш тэгвэл. Миний ша дохны нэр юм монтаж хийгээд авчирсан. Тэрнийхэн ялааг мэдэхгүй. Ада монтаж нь дуусчлаар мэдсэн л дээ. Чи өөрөө уусраа яваад байна. Явмаар санагдаад байна. Би өөрөө мэдлгүй талцгнамаар санагдаад байна гэдэг шиг. Өөрийн мэдлгүй утсаа авчих гэдэг юм. Утсаа хинт бодоод авандаа гэсэн өө нэр тийштэй гээл санаад. Ийм амар утсанд дамжсан байж шүү. Би хитэн цаг үргэн гээ яасан гэвчих юм бэ? Та одоо утсаа хамгийн түрүүнд юу хийх вэ? Хамгийн түрүүнд Facebook руу гээд. Facebook-ээ шалгах юм уу? Facebook-аа Messenger-ээ шатаг юм. Йоо. Гэр доогаас авсан нэг доогаас авсан болохгүй юм гээд нэг Түшээ ямар ч гэсэн сая ном уншсан байна. Тэгээ ном уншсан. За эсвэл би энэ вангийн нөлөөсөө дуусгана. Зээж вангийн нөлөөс ном уншиж байгаа. Түшээ болохоор дээр бас ном уншиж чадаад унтаад өгцөн байна. Хүний ихэнх тавдаад. Тийм.
Яаж хүний ирэх нь болцсон? Чи утас мут сураад жаад чи хүний ирэх зөвчөд хөө юу ч хийж болно шүү дээ. Яасан сони юм чи. Би хураач аваг танаас санал асуусан шүү дээ. Ямар сони. Шууд булгал авцсан. Тийм чаленж хийя. Өөртөндөө сорилт хийж үзье, утаскгүй яж үзье гэсэн шүү дээ. Яагаад чи хамар нэг давтай өгтий. За тэ эмээ бухимдаж хэлж ийн да дагнамын. Яа да хүүхдийн яах вэ? Хариу авна гэсэн. Тийм. Наасан гачин юм бэ таны ээж чинь. Тэгээ төгөлөөс тэ нэг өдрийн хүүхд авахгүй шүү заяа. Энэ хүүхдийг авахгүй нэг чи хэлэмж зарлаа. Энэ хүүхдийг авахгүй нэг чи хэлэмж зарлнаа. Хуйлуулах нэг чаленж. Өө, ерөөсөө авахгүй, хуур айлахгүй. Тэ хитэн цаг хүрдгийг авъя тийм. За вангийн өлсөн ши. Бүгмийг бичдэг үү? Баримтжуулаад ичээд за төвшөөг утас дуугарч ийн. Имийн аамир тийм өрөвдөлтэй байдлаар араас дуурайхыг дуурайгүй гэж үгэн. Утсаа хийсэн. Дуурхах гэл. Өнөөдөр төвшөөтэйэр монтаж эвлүүлгэн дээр суунгаа. Би хоолоо хийж гин. Төвшөө сайн монтаж нараас авсан. Тэг өнөөдөр бол их үр дүнтэй өнгөрч байна. Би энэ гэрт яг алмас шиг байна. Энэ хүмүүсийг яг хурцын тогн зохион яг тэнгэрдэг. Энэ хүмүүсийг нэг дүрм тогтоогоо л хөөх юм ин ээж мэж миний надаас болоо бүр хохирогч болсон. Зөндөө залгсан биш над руу. Хин хин залгсан байна. Ганда тийм чухал хүмүүс. За ээжтэй нэг. Зя цаг одоо 7:30. 7 цаг 30 минут болж байна. За бид идэж чинь 11 цагаас хойш одоо утас ерөөсөө ухаагүй байгаа. Тэр чод ээд гэсэн үг үү? 8 цаг ухаагүй л гэсэн үг л дээ ойролцоогоор 8 цаг. Зя тэгээд хүүхдтэйгаа хүн болгоо их ойр байна өнөөдөр. Тэгээд төвшөө өнөөдөр бүр ямар сандаа охинтойгоо ягаа нар хосолсон байхгүй юу? За ээж юу? Ээж өнөөдөр зүгээр оюундаа гэгэрч ах шиг байна. Сүн дээр нэр тутан цаца хутнаа мигс сарсрах гэж хурсан байна шүү дээ. Амар хурсан шүү дээ. За төвшөө бас гатаа мадаа суудсан ном шаалц бясалгаалаа гатаа. Хоолоо ид гэсэн Жорж ирдэг вэ? Хүн юу яадаг юм бэ? Айгүй завтай болчихдг юм бэ? Тэ? Заавал нэг юм харах гад унших гад гэдэг юм байна. Эсвэл та тэрийг мэдэрч байна уу? Миний хараа бичлэгээ хардаг. Зүгээр хана бичээ. Тийм. Ямар ч юм юм бич унших гад. Нэг тийм юм заавал барих гад аас нэг юм ингээ гүйл хатаах гад. Харин нэг ажиллах гад нойлын цасныхаа гадар цаасыг нь дуустал нь уншлаа. Аа. Шампаныхаа бүх тайлбарыг нь уншлаа. Би энэ номоо өстө нилээ явуулчлаа ашиггүй. Тэгээ үн нас ингээ явтгүй л байсан юм тий. Тэр миний ач номоо жаал бяцлахж бодсон гэхтээ. Оо тийм явах чи. Тэгнаас тэнд хариу өгөөд нь штэ. Би тэр яагаад ингэж босоогоор дэврээд байгаа вэ гэхэлэр яг ингэ бичлэг хийх үед л яг тэгэл хөгүүлэл дараа нь гихрүүлэх ажиллагаа хөвшлөн таарад байгаа. Тэгээд хүзүүгээ их сайн даадаг гэсэн. Ингэж босоогоор дэврээр гэж хэлсэн учраас нь. Тийм үү тэгнаа. Үү тэгнаа. Хут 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 тэгнаа. Үү тийм хнийг дуурач юм би. Яасы миний ахын. Хүтэгнэ. Юу харим хараад байгаа юм бэ? Юу нөө камерыг хараа бүр гайхац. Хүт юу хараад байгаа юм бэ? Тэйна. Хмм гिच. Хөөти. Инегэр юм наа. Камер баймар гайхаад байна. Заавал чи юу гэдэг? А у а ингээ би дотсгөө нийтдээ ингээ 72 цаг болж байна. Амар хэцүү байна. Аа яа юм. Утас сая хинийх нь мэдгэдэггүй юм. Зэрэг тавьсан учраас мессенжерийн дуу дуугарлаа. Чимээ дуугарсан чинь бид гур юм цараг гурвалгийн хана. Утас руу өөр. Дээд сая надад нэг үг хайчаад бас явлаа. Дөлгөөт юм ядаргаатай цахиргаатагч юм бэ? Элина хариу хэвхэт нь чаленж хийцэн үгүй юу? Тэр хажид шиг эргэлд охно ба. Өө миний охид энэ унтахгүй байх уу? Гэлийн ботоо. Аа одоо унтаад. Миний охид. Танаа төгтөй тулаан гуцлаа. Та бүхэн өглөөд ирэх юм уу? Энд юу нүүх мүүх хаяа. Нэг зэн хэрэлтээ хэрүүл хийх гэ там биш үү? Үлтигээс гарах юм уу? Бөөндөрөө гарыг гэсэн чи. Юу энэ чинь аюултай болох биш тийм зүгээр. Та дээ юунд дэрний ба? Та
Одоо нэг уус болдгийг нэг уус болдгийг нэг уусаар нэг юу гэдэг болоод байна. Одоо магадгүй болоод байна. Өөрөө сайн юм чинь гэсэн. Аа, тэрнэр нь яваа. Өөрөө сайн хин алчих. Би байгаад алчих уу? Ойлгомжтой. За, бид нар сая гадаа гараад нилээн цаг гаран сайхан салхинд агаарт гарлаа. Үнхээр гоё байла. Тэгээ одоо ингээд мацга тайлье да гэтг шиг. Одоо мацга тайлах уу гэж. Утасны. Атас нь өгөх гэж байгаа юм байна үстэ. Түүх нэвгэж нэ шалгаад. Тихүү арай. Би одоо уцаа баримааг байна. Би одоо уцаас залах чинь. Мэн аваа харимаа та. Амар байна арай. Болоо. За ямартайч энэ чаленж бол ингээд өнөөдрийнх нь чаленж амжилттай болж өнгөрлөө. Ээж уцаа үзик болох өнөөдөр ч их ууртай байна. Тийм. Тэгээд нэг л юм мэдж авлаа. Уцаа авахгүй, уцаа оролдохгүй ч юм уу жоохон цаг гаргараад уцаа барьаа суух биш. Тэг байх юм бол бас айгүй их цаг гардгийм байх. Тэр цагуудаа айгүй их юм хийж тий сул цаг айгүй их гарчирдгийм байх гэдэг мэдж авлаа. Өшөө илүү их тий. Тэг тэрийг айгүй сайн мэдж авлаа. Бид нар бас яг энэ хоногийн 24 цагийг бас нэлээх цагийг бас яг нь мэдээж тодорхой цаг хугацаатай мэдээлэл авах хэрэгтэй л тоо. Гэтэл айгүй их үрдгийм байх гэдэг мэдж авлаа. Баярлалаа. Дэлгөөний чаленж гоё яриллаа мэдж авлаа. Би надад бол амар их сул цаг гарсан. Тэг сул цагаараа би бүр өнөөдөр баримтат кино үзсэн, минималист гэдэг нэртэй баримтат кино үзсэн, төшөөгийн тэгээд төшөөгийн юг монтаж нэрн тусалж өгсөн, юмуудыг хийж өгсөн. Тэнгүүтээ охинтойгоо зөндөө цагийг охинтойгоо бас ярьсан, охиноо тэрээ, тэ. Ийм ч үгүй хэлсэн, айл болох охиндоо юмаа тайлбарлаж ярих хэрэгтэй. Жохон гэлтгүү, нэг хоёр сартай чамаагүй охиндоо за одоо би тэгчих чинь шүү, усанд оруулах чинь шүү, ээж нь инглэ шүү, тэглэ шүү гэд бүх юмаа байнга ярих хэвээр. Тэгээд эргэн тойрны юмнуудаа харуулаад тайлбарлаад ингэ яриад их юм бол хүүхдийн тарих амар хурдан хөгждөг гэж тайлбарлсан. Тэгээд тийм болохоор өнөөдөр охиндоо их сайн ярьлаа, дуудулж үзүүлсэн байгаа анх удаагаа. Өнөөдөр анх удаа охиндоо дуудулж өгсөн. Атав ээж нь дуудуулахыг сонсороо гэж яад. Өмнө нь хараа зэрэг унтуулах гал нэг бүү хэлээл нэг нараа. Дуусан чи яаж ирэв? Чи бүр өөдс ингэ л гайхалт тэл инегээд лээ. Нэг мэдсэн чи мама I love you. Гата дуудуулсан явж та. За тэг тийм сайхан байла. За тэг та нар манаас туршаад үзээрэй. Баяртай.